Эртний Монгол хийц үндэсний хувцас урлалын салон. Монгол үндэсний өв уламжлал, Монгол хүн бүрийн бахархал энэ цагт үгүйлэгдэж байгаа бидний үндэсний маань гоёл болсон дээл хувцсыг олон нийтэд тэр ч байтугай дэлхийн нийтэд танилцуулж байгаа Эртний Монгол хийц үндэсний хувцас урлалын салоныг та бүхэнд танилцуулж байна. Тав дахь жилдээ тасралтгүй урлан бүтээж, хуучны хэв маягийг халж, орчин цагтай хослуулан хаанч хэзээ ч өмсөхөд зөрсөн хүний харцыг булаах загвар бүхэн эднийхээ. Монгол түмний урдаа барьдаг соёл урлагийнхан бүгд л эртний Монгол хийцийг сонгодгийн учир нь бүтээгчдийн нарийн торгон мэдрэмж дэлхийд гайхагдаж байгаагийн учраас билээ. 2015 онд Солонгос улсад зохион байгуулагдсан олон улсын эмэгтэй загвар зохион бүтээгчдийн уралдаанаас хүрэл медаль. Гоёл 2016 наадмаас тэргүүнэн шилдэг залуу дизайнер шагнал. Оросын холбооны улсад зохиогдсон олон улсын үндэсний хувцсны 3 дугаар их наадамд Монгол улсаа төлөөлөн оролцож нүүдэлчин гоёл загварын цомгоороо тэргүүн байр. Мөн Япон улсын Осака хотноо байдаг олон улсын үндэсний түүхийн музейд Монгол үндэсний хувцсыг төлөөлөн эртний Монгол хийц урлангийн урласан эрэгтэй эмэгтэй хос дээл тавигдсан байдаг юм аа. Өдөр тутамд баяр ёслол тэмдэглэлт өдөр гээд хаанч хэзээ ч өмссөн монголчууд бидний бахархал болсон дээл минь бие дэв техни дээр хэзээ ч давтагдахааргүй загвар сайтай болжээ. Эртний Монгол хийц та бүхнийг урьж байна.